Энэ хүмүүс манай Вайтер бодол эхэлж байна. Эхний орцогч чингүү зарч тийхэн арцгай. 1-1 2-2 3-3 4-4 5-5 6-6 6-7 үгүй 7-7 8-8 9-8 9-8 10-9 вау гайхалтай. Би оо тэгэл нөгөөд мэдчихлээ. Оо ёй. За манай холчих. Чи холчих анд. За манай. За манай шичрээд. 1-0 2-0 3-0 4-0 5-0 6-0 7-0 8-0 9-0 Аа, яа, яц таарсан гүдэ манай энэ